Өнөөдөр боллоо. Тусгай хамгаалалтаа газар нутгийн сүлжээ нийт газар нутгийн 17.4% эзэлж байна. Гэвч 300 байгаль хамгаалагч унган байгалийн хамгаалах ажилд хүчин мөхсдөж байгаа гэдгийг хэлжээ. Тэдэнд сайн машин, буу бороохой, нийгмийн баталгаа, улсын байцагчийн ирэх хамгийн түрүүнд хэрэгцээтэй байгаа юм байна. Манай улс байгалийнхаа унган төрхийг хадгалах, экологийн тэнцлийг хангах, байгаль түүх соёлынхаа үеийг хамгаалах зорилгоор онцгой ач холбогдлын газар нутгуудаа төрийн хамгаалалтанд авч ирсэн. Өнөөдрийн байдлаар тусгай хамгаалалтын газар нутгийн сүлжээ нийт газар нутгийн 17.4% эзлэн өргөдсөөр байна. Эдгээр 99 тусгай хамгаалалтын газрыг хариуцлага 31 хамгаалтын захиргаанд 300 гаруй байгаль хамгаалагч ажиллаж байгаа юм байна. Мөн ногоонгчлөө үзэл баримтлал төслийн хүрээнд байгалийн унган төрх экосистемийн доктортой байдлыг хадгалах Нинховор, Ховор амтан ургамлын тархац нутгийн 70-аас доошгүй хувь, Ойнсон, Томоохон гол мөрний урсгал бүрдлийн 60-аас доошгүй хувийг улсын тусгай хамгаалалтын газар нутгийн сүлжээнд хамруулж 2020 онд нийт нутгийн дэвсгэрийн 25%, 2030 онд 30-аас доошгүй хувийг хамгаалалтанд авах юм аа. Хөгжил гэдэг бол бүх юм газар доорч байна уу, газар дээрч байна уу, бүх юм ухаад баахан бетон дүүнгэл бариад тэгээд нэг бахан технологитой, интернеттэй тэгээд тэр дотроо амьдрина гэсэн үг ерөөсөө биш. Дэлхийн энийг анхаарсан байна, ойлгосон байна. Дэлхий одоо өнөөдөр хамгийн их модонд орж байгаа үг нь юу вэ? Эко виллеж, эко сити гэж ярьж байна. Өөрөөр хэлбэл ээчтэйгээ харуулсан байгаа амьдралыг өнөөдөр хүн төрлөختөн буцаад өгүүлдэг болж. Сайн маш газар нутгийн боломжтой бүсэс, жимс түүх, аюул жуулчлах, жуулчлал эрхлэх за хүн байгаас бас цаашаа байх боломжилж бид хангах ёстой. Хүнээс тасарсан тусгай хамгаалалтын газар нутгийг байж болохгүй. Харин хүнд илүү ойр байлгаж, итгэж тэднэр хамгаалалт гаргамж авах шаардлага гарч байгаа. Монгол орныхаа байгалийн сайхныг унган төрхөөр нь өрөөж төвлөх нь чухал. Энэ нь газар нутг уул усаа хааж хашихаас өөр ойлголт юм аа. Иргэд үр хүүхдүүддээ байгалийн сайхныг мэдрүүлэх ёстой. Сайхныг нь мэдэрч бахархаж байж байгаль өөрөө хамгаалагдана. Учир нь байгалийн дайсан зөвхөн хүн байдаг. Өнгөрсөн зам богдууланд явган айлын 5 маршрутыг гаргаж зам жимиг нь цэвэрлэж, хаяг тэмдэглэгээ 50, амрах зэг сүдрвч цайлах ширээ сандал, бийцэх газар хогийн совийг байрлуулжээ. Зураг авах, бичлэг хийх боломж орч гэсэн бүр хангаж байгаа. Энэ жимээр 7 хоног бүр аялж байхыг засгийн газар хуриалж байгаа юм аа.